Таньж коммуны дэрчэнд өрцөн үед кагуцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагуцэл. Golden Plum. Артстай чацарган. Байгалийн оливитаминд дархлаа сэргээх шүүс. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Зорж. За үзэгч тааханд өрөө мэндийг хүргэе. 2018 оны 10 дугаар сарын 18-ны өдрийн пүрэв гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 2 минут ТВ телевизийн 1-р сувг радио FM 103.6 дэлгэнүүд энэ цаг мөчөөс Монгол комент нэвтрүүлгийг 45 минутын метражтай танд хүрэхэд бэлэн байна. ТВ-с Mongolia пэйж энэ цаг мөчөөс эхлээд дэлхийн өнцөг булан бүрт Монгол комментийг лайв хэлбэрээр бас түгээж байгаа гэдгийг тодтогъё. За өнөөдөр үйл явдал ихтэй, асуудал ч ихтэй, за ач холбогдол өгмөр аятайхан сайхан мэдээлэл ч ихтэй, ерөнхийдөө бол өрнөн дөрвөн өдрүүдийн нэг байлаа. 7 хоног шувтаг талдаа хандаж байна. За Оросын улбаны улсын төр засгийн өндөр албан тушаалтан энэ өдрүүдэд Монгол улсад айлчилж байгаа мэдээлэл захин ертөнцөөр явж эхэлж байна. Ямар асуудлуудыг хилцэж байгаа, ямар зүйлсүүд голд сэдв болж яригдж байгаа ингээд тэргүүлэгч мэдээллийн веб подсууд бас бичиж нийтэлж байна. За хид хідэн ноцтой байж болохоор мэдээллүүдийг захим сайтууд бас ярьж эхэллээ. За Монгол улсын ерөнхий сайд асан 2 эрхмийг бас хууль хяналтын байгууллага саатуулан шалгаж ирсэн бол одоо дахиад өөр ерөнхий сайд асан дахин өөр хүний нэр орж өнөөдөр дахиад 2 ерөнхий сайд дээр хэрэг үүсгээд шалгаж эхэлж байгаа гэдэг мэдээлэл захим ертөнцид нэлээд дуйлантай явлаа. Эротинто үндсэн хөрөнгө оруулалтаа зогсоох тухай ийм эрхийг Монголын төр уламжилж байгаа мэдээлэлтэй зэрэгцээд ноён уулын асуудал дээр хууль хүчний байгууллагууд бас хуудуутай шийдвэр гаргасан байж болох тухай асуудлаар за ноён уулын хууль бусаар холбогдсон лицензийн эсрэг тэмцэж байгаа иргэний нийгмийн байгууллагууд бас тодорхой тайлбар мэдээллийг нийтэд өгч эхэлж байна. За Бадар ундгийн балаг гэж нэг асуудал бас сүүлийн үеийн сошиалд нэлээ явлаа. Бадар ундгаас одоо бусдын залбирч шүншиглэж шидсэн аяга эдлэлийг одоо юу гэх юм олборлолт юм уу? Бараг багахан хэмжээний олборлолт явагдаж байна л да. Ингэжээс улсуудыг баривчилж саатуулж байсан тэр бичлэг мэдээлэл бас өнөөдөр нийтэд болж эхэллээ. За бас одоо барилгын компани лифт унсан юм уу? Тэр ч одоо ямар ч асуудал болсон юм. Лифт рүү хүн унсан юм уу? Чи бүр сүүлдээ бүр энэ мэдээлэл чи бүр толгой эргүүлдэ шүү дээ. Эхлээд бол лифттэй хүн унсан юм яригдчихсэн ээ. Сүүлдээ лифт рүү хүн унсан ч асуудал болоод юу болов. За ийм олон мэдээллүүд ерөнхийдөө байгаа шүү. Үзэгчтэйгээ урайгаа хэлээд сүүлийн үед юусоо цаг нэлээд жоохон танагдаад байгаа учраас аль болох товч байх гэж байгаа шүү дээ. За. Монгол комментэд нэгдэцгээе. За, Оросын улбаны улсын Батлан хамгааллын сайд армийн генерал Сергей Шойгу Монгол улсад айлчилж байгаа. За, Монгол улсын ерөнхий сайд хүрэх өнөөдөр хүлээж авч уулзсан байна. Хэд хэдэн асуудал яригдж байна. За, онцгой ач холбогдол өгөхөөр сэдвүүдийг бас мэдээллийн тайм цэгмээ сайт товчлоод нийтэд хүргэсэн байна лээ. За, энэ айлчлалтаас хүлээгдэж байгаа энэ айлчлалын үр дүнд шийдэгдэж болох 2-3 томоохон чухал ач холбогдолтой асуудал байна. Нэгдүгээрт нь Оросын улбаны улсын Батлан хамгааллын сайдын зүгээс Монгол улсын засгийн газар санал тавьж байна. Баруун аймагуудаар дамжуулаад Кизилээс баруун аймагуудаар дамжуулаад төмөр зам оруулж ирнэ. Ингээд Шинжээ уугурлуу нэвт холбох хүсэлтэй байна. Энэ бол гурван улсын худалдаа эдийн засгийн эргэлтэд чухал ач холбогдолтой зүйл болох юм а гэдэг нэг саналыг манай талд тавьж байгаа юм байна. За хоёрдугаарт нь Монгол улсын агаарын цэргийн анги болоод бусад Батлан хамгаалах салбарын анги нэгтгэлүүдэд буцалтгүй тусламжаар Оросын улбаны улсын зэвсэг техникээр хангах тухай ийм асуудал бас яригдж байгаа юм байна. За ерөнхийдөө бол энэ айлчлалаас хүлээгдэж байгаа хэд хэдэн асуудлын нэг нь болохоор нефтийн нөгөө хоолой гэж яриад байгаа хийн хоолой. За энэ хийн хоолойг Монгол улсаар дамжуулах асуудлыг бас одоо дахиад ярьж байгаа юм байна. Ямар хөө шийдэлд хүрэх үү, ямар үр дүн гарах уу гэдэг нь бол өнөөдөр тодорхойгүй. Ер нь бол Батлан хамгааллын сайд айлчилж байгаа гэлтгүүгээр Оросын улбаны улсын төрийн гол бодлогыг бас ерөнхийдөө барьж ирсэн хүн байна гэдэг ийм дүгнэлтийг бас энэ аналистуудад хийж явах шиг байна сошиал. За энэ бол ерөнхийдөө одоо үндсэндээ Путинийг төлөөлж ирж байгаа юм байна. Путиний засгийн газрыг төлөөлж ирж байгаа юм байна. Зөвхөн өөрийн салбар биш юм байна. Хийн хоолой ярьж гин, төмөр зам ярьж гин. Батлан хамгаалах салбараач ярьж байгаа юм байна. За ер нь бол ашиг нь бас Монголд үлдэхээр ийм нөхцөл байдлуудтай аятайхан зүйлсүүдийг ярьж гин шүү гэдэг ийм мэдээлэл дээр. За Монгол улсын засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайд Саран гэрэл өнөөдөр бас Facebook хуудастай бас нэг мэдээллийг байршуулсан байсан. Би энийг бас энэ сүүлийн үед нүд хараа зүүн чиглэлээр бас олон иргэд үзэгчид бас биднээс мэдээлэл асууж байгаа. За саяхан бас энэ харгааны бэрхшээлтэй тэмцэх дэлхийн нийтийн өдөр болж өнгөрлөө шүү дээ.
Тэгээ энэ дээр бас эрүүл мэндийн салбарт яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд иргэдэд үн төлбөргүй үзлэг онцлогоо явуулна гэдэг нэг хулигдсан тал байгаа. Тэгээ хулигдахаас гадна эдгээр чин хүндрэлтэй юм байна. Иргэдийг оншилж болдог, онцлоо цааш нь эмчлэхэд их хүндрэл үүсдэг байсан юм байна. Баг тоног төхөөрөмж байдгүй, боловсон хүчин байдгүй гэдэг олон асуудал дээр бас их хүндрэлтэй нөхцөл байдал байсан юм байна. Өнөөдөр эх орондоо эмчлэгддэггүй хүчний тоог нэгээр буурууллаа. Канадын лауреат сан нүдний торлог шилэнцрийн мис заслыг хийх боловсон хүчнийг бэлтгэж 1.2 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмж нийлүүлснээр энэ боломж хүрдэж байна. Улсын нэгдсэн төв эмнэлгийн удирдлага хамт олон нүдний тасгийнхан Канадын засгийн газар элчин сайдын яам талархал илэрхийлье. Одоо гадаадд хийгддэг нөгөө Тайландд, Солонгост, Хятадд хийгддэг нүдний тэр торлог шилэнцрийн мис заслал гэдгийг Монголдо хийж эхэлж байгаа юм шүү. За энэ бол улсын клиникийн төв эмнэлэг дээр хийгдэж байгаа юм байна гэдгийг салбарын сайд мэдээлэлтэй. За би аль болох айтайхан өнгөтэй мэдээлэлээр л нэвтрүүлгээ товчхон л эхэлж байгаа шүү. За цайццахаас хойш нөгөө алтын үлгийн орчим руу өгсдөг зам байдаг шүү дээ хоошоо. Алтын үлгийгээс хойш өгсдөг. За энэ замыг бол бүрэн ашиглалтанд хүлээлгэж өгч. Нийслэлийн баян зүрх дүүргийн 19 дугаар хороо цайццахаас зүүн алтан үлгээр өгсдөг автозамын засвар шинжилгээний ажил дуусч өнөөдөр бүрэн ашиглалтанд хүлээлгэж өглөө гэж байна. За энэ чиглэлийн иргэд бас маш их асуудаг юм аа. Энэ зам засварын ажил хизээ дуусах юм бэ? Ямар шатандаа яваан бэ гэдээ асууж ясныг Icon цэгийн сайт сурвалжлаад ирсэн байна. За энэ зам бол ашиглалтанд бүрэн орсон гэж байна. Icon бас өнөөдөр өнгөлөг олон мэдээллүүдийг нийслэлчүүдэд дуулгалаа. Баянгол дүүрэгт гэхэд энэ газар чөлөөлөх ажил нийслэлийн газрын албанаас зохион байгуулаад эхэлсэн байгаа. За нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн газрын алба, дүүргүүдийн газрын албадтай хамтран хэрэгжүүлж байгаа энэ ажлын хүрээнд Баянгол дүүрэг 3 цэцэрлэг нэг сургууль баригдах газрыг чөлөөлж чадсан байна. Нийслэлийн газрын албанаас Баянгол дүүрэгт 3 цэцэрлэг нэг сургууль баригдах байршил газар чөлөөлтийн ажлыг хийж гүйцэтгсэн. За эдгээр сургууль цэцэрлэгийн газрын нөлөөлөлт нийтдээ 41 талбарыг 18,000 м2 буюу 1.8 га газар өртсөн бөгөөд газар чөлөөлөлт 96% байна гэсэн. Одоо өөрөөр хэлэх юм бол чөлөөлөл дуусч байгаа юм байна. За иргэд ч гэсэн хууль бусаар авсан газар, ялангуяа сургууль цэцэрлэгийн орчмоос хумсалсан газруудаа хил амгүй өгж гинэ гэсэн ийм мэдээлэл явна л байсан. Бүгд тийм биш л байна л да, зарим нь бол энэ чинь өчнөө л асуудал болж байна. За ер нь нийслэлийн газрын албанаас бол үндсэндээ 90 гаруй байгууллагад иргэдийн эрх ашгийг хөндөж байгаа сургууль цэцэрлэгийн орчим, за явган хүний гарц гаргалгааг хааж ингэж газар авсан байршлуудаа сулж өгөө, чөлөөлж өгөө. Бид албадан буулгын шүү гэдэг хугацаатай үргийг 96 аж ахуйн нэгж байгууллагад гүйцэлсэн гэж байна. Төр хүчтэй байвал иргэд итгэлтэй байдаг юма гэдэг жишээ эндээс харагдаж байгаа шүү. Иргэд одоо саналаа энэ газрын албатад тогтмол боломжилж шít. Хотын дарга энийг хараа. Замаар алхаж явж байгаад айл руу орох гэж байна гэдэг ингээд зураг мэдээллүүдэд баримтжуулаад нийслэлийн газрын албад, нийслэлийн засаг даргын тамгын газар руу уламжилдаг боллоо шүү дээ. Энэ эрх холбоо чи юу юм гэхээр төрд итгэдэг иргэдийн итгэл багч боловс эргэж эхэлж байна л гэсэн үг. Хүчтэйгийн өмнө нугарчдаг, хугарчдаг, ядарсандаа хатуу чанга байдаг энэ төрлийн тогтолцоо багч болов зохи төвчөнд өөрчлөгдөж байгаа юм байна гэдэг урам тээцсэн байна шүү дээ. Хуучин бол хамаагүй хилээч нэмэргүйгээд хайдаг байсан бол одоо бас хилээ болдсон байна, чөлөөлдөм байна гэдэг урам сэргэж шít. Нэг дүүрэгт 3 сургууль, 3 цэцэрлэг, нэг сургууль барих газар чөлөөлөгдлөө. Нэг дүүрэгт. Ингээд нийслэлийн 9 дүүрэгт гэхэр чинь маш олон хүүхдийн эрх ашигын асуудал болоод явна шүү дээ. За бас нэг сайхан мэдээллийг дуулгая гэж бодоод. Дэлхийн мис 2018-д оролцох инхрима хүмүүнлэгийн төсөл эхлүүлсэн гэж байна. За улс их орны нүүр царай эн чинь бас ерөнхийдөө төв дэлхийд улс их орноос сурталчилдаг томоохон арга хэмжээ байгаа юм л да. Тэгээд жилийн дэлхийн мист оролцож байгаа бүсгүүчүүд ингээд янз янзын сайн улсын аян хүмүүнлэгийн чиглэлээр ингээд арга хэмжээ төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээд явдаг. Энэ жилийн энэ оролцогч инхримагийн хувьд болохоор ямар асуудал байна гэхээр яг нөгөө нэгдсэн үндэсний байгууллагын чуулган дээр хилцэгдсэн. Сая Монгол Улсын засгийн газраар орж яригдж байгаа. Эрүүл мэндийн салбарын 19 оны гол зорилго бодлого явуулж байгаа Сүрээгүй Монгол гэдэг хөтөлбөрийг санаачлаад эхлүүлсэн байна. Сүрээгүй Монгол гэж хөтөлбөр. За энэ бол яг уу дэлхийн мист оролцож байгаа нэг бүсгүйн санаачлаг гаргаад олон нийтийн дунд нээлттэй зохион байгуулж байгаа арга хэмжээ. Одоо би юу гэж хэлэх гэж ихээр энэ тэмцээн болдгоор болол өнгөрөн штэ. Энэ мөнгөтэй оролцоод одоо болов би ялаасаад гэл ингээл Монгол зон олон залбирна. Ард нь үргэлжлэх ёстой үндсэн сэдвүүдийн нэг чинь энэ болчлоо шүү гэдгийг л энэ Icon-ы нийтлэл бас бичсэн мэлээ. Тэгээ халдвар төвчин судлалын үндэсний төв дээр бас тодорхой сайн улсын аяны хүрээнд цугласан эм бэлтгэлүүдийг сүрээтэй тэмцэх чиглэлээр хийж хэрэгжүүлэх одоо төсөл хөтөлбөрүүдийг ингээд танилцуулсан мундаг бүсгүй байлаа. Чамд амжилт хүсье. Маш олон монголчууд одоо дээлийн чин захыг мушигж байгаа бах. Улс их орныхоо нэрийг бас өндөр түргээд ирээрээ. Гол нь эхлүүлсэн ажлаа хэдэн жил үргэлжлэх байсан хамаагүй үр дүн үзэх татал нь
одоо тэмцээрэй л гэж л хэлэх гэсэн юм. За үндсэн асуудал руугаа. За сошиалд бол хэд хэдэн асуудал явсан. За энэ тэргуунд бол нөгөө алдартай яндангийн шүүлтүр гэж юм байна. Агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр Монгол Улсын засгийн газар 200 орчим тэрбум төгрөг төсвөлсөн. Үүний 54 тэрбум төгрөгийг яндан шүүдэг шүүлтүр зохицуулна гэж салбарын сайд мэдэгдсэн. За энийг болохоор индукцэн юу гэлээ Хятадын Хайр гэдэг компанид захиалгаар үйлдвэрлүүлж байгаа индукцэн төхөөрөмж гэж байгаа. За энэнд 54 тэрбум төгрөг зарцуулахаар болсон. Тэгээд энэ 54 тэрбум төгрөг зарцуулаад үр дүн гарахгүй бол салбарын сайд Цэрэнбат би толгоогоор хариуцна гэдэг мэдээлэл дээр ерөнхийлөгчийн тамгын газрын дарга ийм тайлбар хийсэн. Цэрэнбат сайдаа хувьяасаа 54 тэрбум төгрөгийг зээлийн хүүгийн хамт escrow дансанд байршуулчвал хариуцлага хүлээнэ гэж итгэе. Өөрөөр бол зүгээр л хоос үг. Одоо товчхондоо та хувьяасаа 54 тэрбум төгрөгөөнийг дансанд байршуулчих. Тэгээд үр дүн гарахгүй бол хариуцлага хүлээж болно. Түүнээс ч та төрийн төсвийн мөнгөөр ингэж байгаа бол эн чинь хариуцлага хүлээх итгэх асуудал биш гэж. Тэгээ 2 жилийн дараа албан тушаалаа өгөө явахад хариуцлагыг нь үр хөнгөл үлдэх байхгүй юу? Ерөөсөө тийм. Тэгээ эн чинь одоо их сони болж байна бүжээ. За энэ яндангийн шүүлтүр чи шүүлтүр биш болчлоо. За. Одоо шүүлтүр биш гэж штэ. Тэгээ хятадчин өөрөө энэ төхөөрөмжөөр утаанаас салж чадаагүй юм байна. Ийм юм гараад ирлээ. За 3 дугаарт нь өнөөдөр яг энэ шүүлтүртэй зэрэгцээд дахиад нэг асуудал босч ирсэн юу гэхээр нөгөө шахмал түлш гараад ирлээ шүү. Дахиад нэг хар толгоогоор хариуцдаг хүний мэдээллийг харуулж шахмал түлшээ танилцуулаад энэ шахмал түлш бол агаарын бохирдлыг 80-аас 70-аас 80% бууруулна. Хэрвээ энэ шахмал түлш агаарын бохирдлыг 70-аас 80% бууруулахгүй бол би хариуцлага хүлээнэ. За ингээд Цэрэнбат сайд болохоор чин агаарын бохирдлыг хэдэн өглөө? 50%. Утаа 50% бууруулахгүй бол хариуцлага хүлээнэ гэсэн. За шүүлтүр яндангийн шүүлтүр утааг 50% бууруулах нь байна. Шахмал түлш утааг 60% бууруулах нь. За бүр багаар. Ингээд бол энэ үйл бол уг нь утаа 110% буурч. Одоо энэ толгоогоор хариуцах улсуудын хэлж байгаагаар бол. Харамсалтай нь одоо тийм боломж байна уу гэдэг бас эргэл зүйтэй л да. За энэ бас өнөөдөр Твиттерд явсан мэдээлэлүүдээс. За хасаагээд хаягнаас бас ийм мэдээлэл орж ирсэн. Хот дүүргийн удирдлагуудын би хийж хэрэгжүүлж байгаа олд амжилтыг ёстой үн төлбөргүй сайхан сурталчилж хэлж өгч байгаа. Алдаа дутагдлыг чи харин асуудалгүй шүүмжилж хэлэхээс өөр арга байхгүй. Энэ миний та нөхдөд таалагдахгүйгийн асуудал биш шүү. Өнөөдөр бас яг тэр зүгээс ихээхэн дарамт шахалт ирлээ зүгээр пүүжэвтэр хамаа байхгүй. Энд бол ямар ч пүүжэвлэгийг ирэх ашиг байхгүй. Нийслэлийн нийт иргэдийн ирэх ашиг байгаа гэдгийг бодож ойлгоорой. За түгэлтийн машинуудыг хоригдсан. Одоо энэ шийдвэр гараад хэрэгжиж явж байгаа. 840 гаруй машин тийм байлаа шүү дээ. 1000 хүрэхгүй машин. За Улаанбаатар хотод 600 мянган тээврийн хэрэгсэл яваад байгаа. 600-ны 1 гэсэн үг тийм үү? 600% гэж бодъё 600 мянгаыг тэрний 1%-тай тэмцээд байгаа юм. 1000 машинтай тэмцээд байгаа. Тэгсэн өнөөдөр ямар нөхцөл байдал үүсч ирсэн чинь нэг ширхэг портрийг хоржгоор тэр портер түгэлт хийдэг байсан портер хоригдоод 3 ширхэг пүрүүсэнд түгэлтээ хийгээ гараа авчиж. Өөрөөр хэлэх юм бол та 1000 машин хорих гээд 3000-ыг энэ түгжрэл дээр авчраа нэмчлээ. Тэгээ нэг ийм зохихгүй хандлага бидэнд байна шүү дээ. Маш олон жилийн дунджаар гэдэг шиг ямыг ярихаар бүр тэр үйл баатрын үеэс асуудал ярихаар юу нэх. Энэ хордог, цагддаг асуудал чинь нэг л зохимжгүй байна гэдгийг олон жишээ харуулчлаа шүү дээ. Анх эхлээл улсын дугаарын хязгаарлалт явж ирсэн. Дугаарын хязгаарлалт гэдэг юм явж эхлэхдээ тэр үед 350 мянган машинтай байсан Улаанбаатар хот зүгээр 2 жилийн дараа шууд нугарсан байхгүй. Айл болгон 2 машинтай болоод эхэлсэн. Одоо сүүлдээ тэгш сондгоо гэдэг санал асуулга явах гээд эхэлсэн чинь айл болгон тэгш сондгоо тааруулсан машинтай болох гээд. Тэгээ энийг болохоор нийслэлчүүд мөнгөтэй байна, баян байна гэдэг ийм тайлбар хэлээд энэ бол тансаглал юм а гэж ингэж тайлбарлаж яваад буруудлаа штэ. Аргагүй хэрхэнд ам зуухын хэрхэнд энэ Улаанбаатарыг чинь химнэлд зохицох гэж энд юус яг үнийг хэлэхэд энэ Улаанбаатарын 650 мянган машины зөв мөнгөөр авцсан 50 мянган машин байдаг байх. Бүгд лизингийн зээлийн машинууд байхгүй. Жилдээ 70-аас 80 мянган машин Монгол улсад орж ирж штэ. Энэ дугаар хязгаарласнаас хойш. Тэр юус нэг хязгаарладаг хордог ч болохгүй нэ гэдэг хандлагыг харуулад байна л. Боломжгүй л гэсэн одоо тэгээд энэ түгэлт чи юусоо нэг портер 3 машинд орлоо. За дараагийн нэг асуудал энэ байгаа. Зантеврийн сайд тандсан байсан. Одоо бага насны хүүхдүүд үзэж байгаа учраас би тэр хараалын өгнүүдийг алдсах тий. Үнэхээр харахаас өөр аргагүй нөхцөл байдал үүсэж байгаа. Зантеврийн сайдаа эргүү хар
П гэдэг ингээд болохгүй үгнүүд явчих. Үнэхээр бухимдахаас аргагүй. Энэ 5 толгоогоос гашуун сухайтын чиглэлийн замаа засаач. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулгаа, ерөнхий сайд Хүрлсвэ, их хурлын дарга Инх Болтоо 250 км замд 350 мянган төгрөгийн хураамж төлдөг луйвраа зогсоо. Эрдэнэс Монгол гэдэг компанийг авилгатаа тэмцэх газар шалгаад өгөөч. 250 км зам дээр 350 мянган төгрөгийн татаас авдаг. Энэ замыг Energy Resource компани барьж ашиглалтанд оруулаад Монголын төрд залсан. Энэ 200 км зам. Одоо гашуун сухайт авт зам гэдэг ийм нэршилтэй Эрдэнэс Монгол компани харьяанд ингэ байдаг. Одоо үүсэж байгаа нөхцөл байдал нь яг энэ авт замаа засдгүй энэ эвдрэл гэмтлээс нь болоод байнгын ослоор. Ерөөсөө энэ хүнд даацын автомашин нэг дугуун нөх рүү орохтол шууд ослуулдаг. Маш олон залуучуудын амь амьдрал энэ дээр яригдж штэ. Тэгэд энэ дээр бүр хачин тийм хайнга дүр зураг нөхцөл байдал байгаа байхгүй. Одоо энийг бас их үзүүлээд явахгүй. Нэг ийм нөхцөл байдлаа залруулахгүй бол нөхдүүдийн чинь маш олон залуучууд энд амь амьдралаараа хохирч дууслаа. Энийг бас холбогдох төр засгийн түвшээд минь нэг ажил хэрэг болгож анхаарал таваач. Би бүх тоо баримтыг та нөхдöd хилээд өгье. Би сурвалжилж ирсэн юм аа. Энэ чиглэл рүү энэ замаар зорчиход зөвхөн авт замын хөлсөнд 1 тонн нүүрсэнд 3200 төгрөгийн татаас тавьдаг юм аа. Энэ машинууд бүгдээрээ 100 тонноор зөөж байгаа. Нэг тээврийн хэрэгслээс 1 тонн тутмаас нь 3200 төгрөг авдаг юм аа. 100 тонноос 320 мянган төгрөг авч байгаа юм аа. Нэг зам ашигласны төлбөр гэж. Энэ замаа засчихл та. Дээрээс нь зөвхөн одоо за би энэ тээвэрт машинаа явуулъя гэдэг ихний гараам дээрээ ирэхэд 150 мянган төгрөгийн барьцаа гэдэг мөнгө өгдөө. Төрд энэ компанид. Ийм их мөнгө хайчт юм бэ. Хэдэн сая тонн нүүрс ийм үн өртөг тарифтайгаар гарч байгаа шүү дээ. Ганцхан зам байгаа. Засаад тордоод өөдөн татаад аваад явж чадахгүй байсан бол тэр хувийн хвшилтэнд байхгүй байсан. Болохгүй гэж бөө хэрүүл хийсээр бол дарамтлж байгаад авсан зам чин өнөөдөр ингээд там болоод ийм зүр баг энэ дээр ийм боловсон алдлага үлддэж штэ энэ. Жолооч нарынхоо асуудлыг ярихгүй юм, судлахгүй юм, нөхцөл байдалтай танилцахгүй юм, цаануу наануу гэдэг амьдралыг харахгүй юм. Зүгээр л энэ чинь Монгол иргэдэл амьдралаа босгохгүй ингээд зүтгэж байгаа хэлбэр шүү дээ. Бүх дарамтыг чинь энэ нүүрсний жолооч нар тисээд даваад гарч байгаа шүү дээ өнөөдрийн хүртэл. Одоо нэг тэр нэг мэрэгчсэн жолоочийн үнэмлэх гэдэг нэг балаа юм байна. Үнэн монопол. Монголоор дүүрэн жолооны курсууд байхад хоёрхан жолооны сургууль энэ мэрэгчсэн жолоочийн үнэмлэхийг өгдөг. Энэ монопол болсон. Яаж тэр хоёр сонгогдсон яагаад гэдгийг мэдэхгүй. Тэгээ одоо энэ үн утга болсон. Энэ 250 км замд цагдаагийн пост байхгүй. Жолооч нар болохоор хэдэн километр тутамд пост байхаар мөнгө төлөөд нь шүү дээ татаас нь. Энэ компани аж ахуйн нэгжүүд. Тэгээ цагдаа юм уу? Татварын байцаагч юм уу? Авто тээврийн байцаагч юм уу гэдэг нь ойлгохгүй байсан. Хаяа нэг ингээ гарч ирэхээр яадгүй хөр жолооч нараас зүгээр л мэрэгсэн жолоочийнхоо үнэмлэхийг үзүүлээд гэдэг ийм дарамт. Нөө мэрэгсэн жолоочийн үнэмлэхийг харснаа бүжиж байна. Гачин юм байлаа ш над руу хүн фэйсбүүкээр явуулчихсан. Зөндөө юм байгаа байхгүй. Мэрэгсэн жолоочийн үнэмлэх. Дээр ингээ бичсэн. Хот хоорон тээвэрлэх. Хот дотор тээвэрлэх. Овор ихтэй ачаа тээвэрлэх. Утачаа тээвэрлэх. Аюултай ачаа тээвэрлэх. Юу лээ. Тэгээд англи болгонд. Тэгээд тэр болгоно хугацаатай. Нөмрөгчин жолоочийн чинь үнэмлэхний хугацаа дуусна. Бас нэг бизнес. Хүн жолооны курс төгсөөд сурцнааг мартчихдаг юм уу яа би бүр гайхав. Тэгээд одоо цагдаа болохоор жолооны үнэмлэх үзэхгүй мэрэгсэн жолоочийн үнэмлэхийг шаарддаг. Тэгээд энэ жолооч дэ англиар даруулж жолооны курс суухын хэрэг байгаа юм. Энэ мэрэгсэн жолоочийн үнэмлэх нь тийм чухал юм өгөхээр зэрэг манайх бол кабинетийн боловсрол олгож байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол мэрэгсэн жолоочийг энд хотод жолооны курс нэг юм танхим дотор мэрэгшүүлдэг байгаа байхгүй. Уг нь мэрэгшүүлэх гэдэг чинь тэндээ баймир байгаа шүү дээ. Ийм замд яаж явах юм? Ачаа ихтэй яах юм? Тээврийн хэрэгсэл одоо огцом зогсохол яаж зогсох юм? Тэн дээр нь дадлагжуулж юм шүү. Энэ нэг ийм олон шахаанууд байна. Энийг бас нэг бүр энэ нэг осол аваартай холбоод зориуд хэлье гэж бодсон. Энэ л бүр онцгой салбарын сайд анхаарал хандуулахгүй бол та бүр пэгээрээ дуудуулж шүү. Би дуудаж байгаа юм шиг. Иргэд дуудаж эхэлсэн шүү. За Тэнгис кино театрын яг хойд тал төрийн өмчт газар дээр хашаа бариад их удлаа.
За хашаа буулга зогсоол хийгээд өг гэж нийслэлийн мөн чих хэллээдэ гэсэн байна. Эзэнгүү олон барилгуудаа нөхцөлийн багасгад оруулах яадаг юм бэ? Энэ газ яагаад нэмэгдээд байдаг юм бэ? Хэлэх үг жижиг цаастай хүмүүс байна уу? Наа шахмат түлш нэх ашиг астгүй гэсэн зүгээр цогшоод байгаад байдаг гэсэн байна. Иргэн болон баян бол улс баян гэдэг амьдралаа залгуулж ядаж байгаа иргэдэд торгуулаар дарамтлага болёо. Жилд 200 тэрбум төгрөг төсөвлөх чадвартай улс юм бол жил болгон орон сууц 200 тэрбумаар бариад гэр хорооллын айлуудыг оруулаад байхад утаа багсан шүү дээ. Би буруу яриад байна уу гэсэн байна. Бүхий өргөөг хидзээ нэх юм бэ? Бүх үзмээр байна шүү дээ л гэсэн байна. За энэ хагасанд чи спортын төв ордонд бүхтэй гэж ах шиг байлаа шүү. За нийгмийн даатгалыг гэрээд дууссан ч нөхөж хийдэг болмоор байна л гэж байна. За автозамын үн нэмэгдчихлээ. Хийн түлшний холбоо гэж хэдэн колонкуудаа дарамтлуулсан үг хэлгүй хөгийн газар байна. Шудраг усны хэрэглэгчийн төлөө газарт албан хүсэлт өгсөн боловч 21 хоногийн дараа хариу өгнө гэд 2 сар болчихлоо. Энэ хооронд нь дахиад за энэ дэшээ ингээл явуулчлаа. Хооронд нь дахиад сая 50 төгрөгөөр нэмэгдчихлээ. Бид уг нь байгаль экологид дээлтэй машин унаад байгаа гэж бодоод байдаг. Улам үн нэмэгдээд үүний эсрэг авч байгаа арга хэмжээ гэж алгаа. За их утаа их хүтний үе буюу 12 дугаар сарын 20-оос 2 дугаар сарын 1 хүртэл сурагчдыг амраах саналтай байна. Дэмжээрэй эцэг эхчүүдээ гэсэн байна. За Монголын залуучууд өөрсдөө тэр шүүлтүүрийг хийх гэж болдоггүй юм уу гэсэн байна. Цэрэнбат сайд бол худлаа ярьж байгаа шүү. Хятадууд яндангаа солиогүй байгаа шүү дээ л гэсэн байна. Шахмал түш бол зүгээр бизнес ээ. Нисхийн 30 байр шавар дээрээсээ нурж байна. Нэг өдөр дарагдаж өгөх байхдаа яандаа л гэсэн байна. За утаа бараг гардаг зуух байна. Гэхдээ улс төр оруулж ирэхгүй байна гэж би сонсъё. Юу гэнэ вэ? Утаа баг гаргадаг зуух байна гэж байгаа юм байна л да. Ховдын булган суманд 92 бензин 2240 шатхуун 2470 хүрлээ хөдөө дэмдэж байна л гэж дизель түлс юм шиг байна тийм. Шатхууны түлш яндан гэж худлаа ярьж байхаар 50 тэрбум 4 тэрбумаараа шалны халаалт авч тараавал агаарын бохирдол утаа нилээд бууран шүү гэсэн байна. Тайлбар багтаа ярмаар. За ингээ урт удаа уншаад эхлэхлээр хоолоос иргэнэ гэдэг. За үзэгчтэй охин нэвтрүүлгийг ТV-с Mongolia пэйжээр лайв хэлбэрээр үзэж байгаа. Үзэж байгаа даруйдаа бас шеэрлж бусдаа түгээгээрэй. Өнөөдрийн гол халуун сэдвүүдийг тэргүүлэгч мэдээллийн веб хуудасудаас би онцлох гэж байна. Улс төрч цэгийн сайт өнөөдөр халуун сэдв болондаа ерөнхий сайд асан Эс Баяр, Эс Батуулд нарт эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж эхэлдэг гэсэн мэдээллийг сэрүүлсэн байна лээ. За энэ мэдээлэл улс төрч цэгийн сайт дээр бичигдэхдээ Улсын хурлын гишүүн тусгай хяналтын дэд хорооны дарга Сүү Батуулдын төрсөн ах Баточир 2011 оны 11-р сарын 3-ны өдөр Британий Виржиний аралд MCH Finance Limited гэдэг компани ийм аж ахуйн нэгжийг үүсгэн байгуулсныг албаныхан тодруулсан. Тэрээр Дарханхан Холдинг, Чингис хаан Таавн, Харанг Холдинг, Харанг Ресурс компаниудад хувьцаа эзэмшдэг бөгөөд захирлаар нь ажиллаж байсан ахынхан данс компаниудын ард Сүү Батуулдыг байж болцсохгүй гэж авилгатай тэмцэх газар үзсэн учраас мөнгө угаах терроризм санхүүжилттэй тэмцдэг олон улсын Egmonтын сүлжээгээр дамжуулан Британий Виржиний арлуудын санхүүгийн тагнуулын албатай хамтран ажиллах хүсэл тавьж шалгалтыг эхлүүлдэг гэж. За ингээд ерөнхий сайд асан Сүү Батуулд бол төрсөн ахыхаа нэр дээр Виржиний арал дээр ийм компани үүсгэж офшор бүсэд мөнгө хадгалсан, мөнгө угаасан гэдэг асуудал дээр шалгагдах гэж байгаа юм байна. За ерөнхий сайд асан Баярын хувьд бол ойлгомжтой бол энэ нөгөө 2007-оос 9 оны хооронд ерөнхий сайдаар ажиллаж байсан. Албан тушаалаа оруулан ашиглаж хувьдаа их хэмжээний хөрөнгөтэй болж түүнийг офшор бүсээр дамжуулан гадаад улсад үл хөдлөх хөрөнгө худалдаа авсан байж болцсохгүй гэсэн үндсээр шалгах ус. За түүний хөрөнгө орлогын мэдүүлгээс охин эхнэрийнхээ нэр дээр Америкийн нэгдсэн улсад худалдаа авсан орон сууцнуудыг онцлон шалгаж байгаа. Шалгалтын явцад орон сууцны байршил худалдан авсан аж ахуйн нэгж зэргийг тогтоох шаардлага тулгарсан Монголын авилгатай тэмцэх газар Америкийн нэгдсэн улсын санхүүгийн тагнуулын албатай хамтран үл хөдлөх хөрөнгө худалдаа авсан төлбөрийн их усүрийг шалгах мөнгө угаасан с жижигтэй гүйлгээний мэдээллийн сангийн бүртгэлийг хянаж байгаа гинэ. Энэ үйл явц хараахан дуусаагүй авилгатай тэмцэх газраас ийм мэдээлэл өглөгдсөн. За ингээд энэ хоёр хэрхэм ямар ч байсан ингээд бүр Монгол улсын авилгатай тэмцэх газраас Америкийн нэгдсэн улсын санхүүгийн хэрэгтэй тэмцэхэлтэнд санал тавьж байгаа дахиад шалгаж эхэлж байгаа юм. Хаацсан байсан хэрэг шүү дээ. За гэтэл өнөөдөр бас сонирхолтой үйл явдал болно. Энэ мэдээллийг болохоор Зинда цэгийн сайт нүүр утсан дээр байршуулна. Эрдэнэтийн 49-51% холбоотой хэргийг албан ёсоор нууцлалтын зэрэгт оруулсан.
Ард иргэд мэд хэрэггүй болчихно. Иргэд битгийг л их хурлын гишүүд мэд хэрэггүй болсон. Тийм шаардлага нөхцөл байдал үүссэн гэж. За, улсын хурлын чуулганы өнөөдрийн хурлаа 10 дугаар сарын 18 өнөөдрийн хурлаар Монгол улсын 2019 оны төсвийн тухай, нийслэлийн нийгмийн даатгахын тухай гэдэг олон асуудал хэлцэж байгаа. Энэ үеэр улсын хурлын дэд дарга, улсын хурлын гишүүн Санж Мэтов, улсын хурлаас томилогдсон ажлын хэсэг ерөнхий сайд хүрэлцүүлсэн авилгатай тэмцэх газрын даргын их жаргалт, Эрдэнэт үйлдвэртэй холбоотой хэргийн хяналт чадгалтын ажлыг эрчимлүүлэх чиглэлөгч уулзалт зохион байгуулсан. Энэ үйлдвэрийн 40-51%-тай холбоотой асуудлыг хууль хяналтын байгууллага шалгаж байгаа. Гэхдээ хяналт шалгалтын ажил нууцын зэрэглэлтэд үргэлжилж байгаа гэж. Тиймээс улсын хурлаас томилогдсон ажлын хэсэг хуулийн хүрээнд тодорхой хязгаарлалттай ажиллаж байна гэсэн мэдээлэл өгч байна. Одоо их хурлаас томилогдсон ажлын хэсэг мэдээлэл авч чадахгүй ийм нөхцөл байдалд орлоо гэсэн тайлбар явна. За, зэнда цэгмэн дээр их сурвалж байгаа шүү. Юм их эвгүй л болж байна. За, Эротинто хөрөнгө оруулалтаа зогсоох талаар анхааруулах гэсэн. Монгол Улсын засгийн газарт. За, энэ анхааруулгын гол утга нь Монгол улсад явуулж байгаа томоохон төслүүдийг зогсооход дахин хөрөнгө оруулалт хийхгүй байна гэж. Монгол улсын Өмнө Говь аймагт байрлаж байгаа оюутлогоо төслийн хүрээнд алтцсын урхад хийх 12 тэрбум долларын нэмэлт хөрөнгө оруулалтыг цуцлаж магадгүй гэдгийг Монгол улсын засгийн газар сануулга өгсөн тухай өнөөдөр Австралийн болон Их Британий сайтууд нийтлэлтэй гэж. За, шалтгаан тодорхой. Эргэлзэх юм байхгүй. Монгол улсын татварын байгууллага оюутлогоо санхүүгийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийсэн. Татварын зөрчил илрүүлсэн. За, саяхан засгийн газрын хэрэглэх газрын дарга замтан шатар мэдээлэл хийсэн. Оюутлогоо компанид бол албан ёсоор эхний ээлжинд 35 сая долларын татварын акт тавилаа буцааж төлүүлэхээр Монгол улсад төлөгдөх байсан 35 сая долларыг оюутлогоо компаниар төлүүлэхээр боллоо гэдэг мэдээлэл хэлсэн. Төр энэ баялгаас төр түмэн ашиг хүртэхгүй байгаа. Хүртэж байгаа ашиг нь тэр багахан хэмжээний татвар. Энэ татвараа өгдөггүй. Авах ёстой гэдэг асуудал ярихаар тэгвэл манайх боллоо гарлаа гэдэг одоо дарамт юм. За, би бол ойлгодгүй юм. За, энэний ач холбогдлыг бол одоо үнэндээ өстой ухуулан синхруулдаг усууд өчим чинь тэгээд тодорхой тайлбар бас нөгөө талаас явах үл. За, энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр хөндөгдсөн нэг сэдвийг би бас өнөөдөр үзэгчдэд сонсгоё гэж бодсон. Их сонин нөхцөл байдал үүссэн юм чи. Чи тэр ингээ ангаагаа сууж байсан шүү дээ. Юу гэхээр зэрэг энэ гачууртын ордыг эзэмшижсэн компани зарчаа явцсан байж тээ. Ямар ч үндэслэл байдгүй юм байна. Өөрөөр хэлэх юм бол хуулийн шатанд шүүх шатанд хилцэгдэж байгаа асуудлын лиценз шилжих битгийг л хөдлөх хэрэг байдгүй юм байна. Одоо энэ дээр яасан гэсэн чинь албан ёсоор Монголын хууль хяналтын байгууллага татан орж ирж байна. За, энийг бас үзэгч та бүхэн сонсороо. Шүүхтэр явж байгаа маргаан бол энэ лицензийг цоцлуулах. Цаад санаа агуулга бол ноён улаан орчуулдаг ёстой. Энэ түүхийн хосгүй үнд дурсгалыг Монголын түүхийн одоо маш үнэтэй ховор баримт болсон энэ дурсгалыг орчуулдаг ёстой гэдэг санаа явж байгаа. Тэгэхээр энэ Монголын компани байна уу, Канада байна уу, Хятад байна уу тэр нь бол чухал биш. Энэ лиценз цуцлагдах ёстой гэсэн байр суурьтай байгаа юм. Зүгээр миний харин хачирхаж гайхаж байгаа нэг зүйл бол би хараахан бүт мэдээлэл аваагүй байна. Асуудал маргаан шүүхтэр явж байхад яагаад тэр одоо лиценз хөдлөх болцоо байх ёсгүй, боломж байх ёсгүй. Тэр 40 гаруй удаагийн шүүх хурлыг чинь 10-аад шүүх хурл нь актын мэйлтийг төтгөлзүүлэх буюу энэ лицензийг шилжүүлэх энэ лицензийн одоо шилжилт хөдөлгөөнийг бүр өсөн зогсоосон шүүгээр асуудал шийдэгдэл. Тэгэхээр энэ лиценз бол ямар нэгэн компани шилжих болцоо байх ёсгүй. Энэ чинь Монгол өөрөө хуультай төртөө актын мэйлтийг төтгөлзүүлэх шийдвэр шүүх гаргасан. За, ийм зүйл байна. Манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөрийг үзсэн үзэгчд бол санаж байгаа би бүр дахин үзүүлээд юмэр байна. 40 удаагийн шүүх хурал болоод хойшилсан, анхан шат руугаа буцсан. 40 удаагийн шүүх хурлын зөвхөн 10 гэхэд 10 удаагийн шүүх хурал энэ компани лицензийг хөдлөхгүй байх шийдвэрийг гаргасан гэж байна. Монгол улсын шүүх 10 удаа. Тэгэнгүүт зүгээр хэрэлдээд ингээ шүүхтэй дийлэхгүй болоод ингүүтлээ зарч явчихж байна. Одоо энэ дахиад нөө Эрдэнэтийн 40-51 гэдэг шиг ийм нөхцөл байдалтай гачууртын орд үлдлээ шүү дээ. Тэгээ манай энэ чинь бас манай эзэмшил байгаа байхгүй юм. Гачууртын ордын чинь 34% албан ёсоор төр эзэмшиж байгаа шүү дээ. Бас яг нэг ийм замаар явлаа. За, өөгч биш булчирхайж биш байхаа хүлээч ээ. Эсвэл зуны амралтыг өвлийн амралт болгож өгөөч ээ гэсэн байна. Орсуудтай бензиний талаар олигтой ярихад орж ирнэ гэсэн газ бензиний үн хэцүүдлээ шүү дээ. Бензиний үн нэмэгдээд арай дэндлээ. Шудраг өрсөлдөөнийхэн ажиллаа хийгээч ээ. Ард хүмүүс өхөрлөө ажиллаа хийж чадахгүй бол магнад ажиллаа өгөөч ээ гэсэн байна. За, газ хэд болчихсон юм бэ гэсэн сэтгэл иржээ.
За энэ чи бензиний үн нэмэгдээд за энэ түрүү ирсэн сэтгэл байна. 100 эртхэн амармаар байна гэсэн байна. Тэр мэрэгсэн жолоочийг болмоор юм а. Тэгвэл жолооны үнэмлэх хэрэг байгаа юм уу даа гэсэн байна. Энэ бүхөө үзүүлээч яамаар юм бэ? Аль эсвэл энэ бүхий өргөөгөө эзэн нь хин юм бэ? Эзэн нь авчаач хэцүү байна л гэсэн байна. Бензиний үн нэмэгдээд за энэ нодлон ирж байна. Монгол улсын засгийн газар бензин, газ импортлог хэдэн компаниудаа дарамтлуулсан байдаг юм уу? Хаашаа юм бэ? Юу хийж чадахгүй арай л юм а гэсэн байна. За үлгэрт хажуу үлгэрт хүртэл утаа гардггүй 100 хүртэл байдгүй шүү дээ гэсэн байна. За ингэж түргэн хиллэг шиг уншаад яах вүлээ дээ гэж. За энэ олон сэтгэл ирж байгаа. Ганцхан хүний сэтгэл уншаагүй. Олон зүгээр ойлгогдож шүү дээ. Олон сэтгэл ирж байгаа учраас би аль болох олон хүний сэтгэлийг унших гэж амжуулах гэж хичээж байгаа шүү. За юмны үн нэмэгцээр ард түмжийг хэцүүдлээ гэсэн байна. Хүүхдүүд бид нар чинь 100 эртхэн амармаар байна шүү дээ. Авилгалтай тэмцэх газар шалгаж байна гэсэн таг болно үсттэй. Бензиний үн нэмэгдээд арай дэнлээ шудраг хүслэнх ажиллаа хийгээч гэсэн байна. Утааны шүүлтүүр бол худлаа шүү. Наа Цэрэнбат гэдэг нөхөр чинь өндөр албанд байгаа боломжоо ашиглаж мөнгө идэх гэсэн увайгүй санаа шүү дээ. Утаа арилгахгүй бол би толгоогоор хариуцсан ч гэх шиг за ингэж яваад гсэн байна. Монголын эдийн засаг хямралаас 2 өдөр гарах боломжтой. Эхний өдөр за ингээ бас болохгүй юм л ороод ирж байна. Авилгалтай тэмцэх газар ам орж байна гэсэн байна. Цуцал гэж байна. Босон дээр гэж байна. За. Юмны үн нэмэгдээд хүнд байна штэ. Арай юмны үн нэмэгдээд хүнд байна. Тэр оюу толгой зогсон л үсттэй монголчууд өсөөд өгчихгүй шүү дээ. Ард түмэнд хүртээмжгүй ийм юм засхан зөвөө гэж байна. Цаазын ялыг энэ мөн ард түмний өмнгийг өөрсдөө завшдаг ховдгуудад хэрэгжүүлмээр юм аа. Солонгос улсыг хаар ямар том хүн ерөнхийлөгч байлаа хариуцлага маш хатуу тооцож байна. Хариуцлага гэж Монголд алгаал гэсэн байна. За Бачаалд гихш хүнээс болж нэг сайхан цагта айлын алтан аймаа алдлаа даа л гэж байна. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ чин хизээ нэмэгдэх юм бэ? Энүүгээр цалинждаг хүмүүс чинь хүндхэн байх шүү дээ. Хөдөлмөрийг мүлжид дуустдаг орон манах шиг юм орн байхгүй дээ л гэсэн байна. Үйлдвэрчний байгууллагууд нь энэ мэтийн мэдээлэлээ нийтэд өгч юм тий. Хэдэн сэтгүүлчтэйгээ шүүхтэй л нэг 2 сая төгрөгийн заргаас л хэтрэхгүй юм. Болж байгаа үйл ажиллагааг чинь өч дэмжиж байгаа шүү дээ. Болохгүй байгаа алдаа дутагдлыг бол нэг тийм муу санахгүй хүлээгээд авчдаг бол зас залруулаад явж болно шүү дээ. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг хизээ нэмэгдэхийг уг нь пүүжээ битэрээс асуумааргүй байна шүү дээ. Монгол улс хөдөлмөрчин ард иргэдийг төлөөлж байгаа үйлдвэрчний төв байгууллагатай шүү дээ. Орон нутгуудад бүгдэнд нь салбар зөвлөлтөө ийм бүрэлдэхүүнтэй шүү дээ. Зөндөө олон өмчит газартай шүү. Энэ хөдөлмөрчин ард иргэд бидэнд биш тэр үйлдвэрчний байгууллагатаа татаа сураамжаа өгдөг шүү дээ. Тэгээ одоо ингээд яхаар одоо бүр нэг дарамтны нэг ийм газар бас гарч ирсэн. За сахал эрдэнэлэг гэж 7 буудлын хятадын хүүхчүүдээ бүх мөнгийг авлаа гэсэн сэтгэл ирж байна. За нөө зарлсан зарын бодит үн нэг зарлуулсан байгууллага хувь хүн бүрэн хариуцмаа гэж. Бас иймэрхүү сэтгэл бичиж болохгүй. За өнөөдөр би бас хот төргийн удирдлагууд руу хандсан 2 дахь шүүмжлэлээ хэлчих. За. Юу гэхээр зөв тансаглалтыг та бүгд өөрөөсөө эхлэеч. Энэ тансагладаг танаасаа өөрсдөөсөө эхлэе гэдэг зүйлийг аль бисар хэлэх. Хотын агентлагуудад 18 дэд даргаыг цомгдох шаардлага байна гэж байна. Энд чинь дүүргүүд нэг л орлогч даргатай байх ёстой юм байна шүү дээ. Тэгээ нийслэлд дөрөөцсөн үү? Тэгээ нийслэлд дөрөөцсөн 3 орлогч дарга маргатай. Нийслэлийн төвийн 6 дүүргээс Баянзүрх дүүрэгт төрийн албан хаагчийн ачаалт хамгийн өндөр байгаа. Сүхбаатар дүүрэгт ачаалт бага. Төвийн 6 дүүргийн ачаалт таслагдсан 3 дүүргийн ачаалтаас 6.6 дахин их байж байна. Энэ төрийн албан тийм зохицуул зохион байгуулалт хийхгүй бол одоо энэ дөр бүр аудитор илэрсэн зөрчлүүд нь байж байгаа байхгүй. Дүүргүүдэд нийт 9 орлогч байх ёстой байтал 14-өөр нэмэгдүүлж 23 болгосон. 9 дүүрэг нэг орлогчтой байхад болдог байсан биз дээ. Тэнгэж төсвийг дураараа захиран зарцуулж болохгүй шүү дээ. Төрийн албаны төв зөвлөгч нь ингээд дүүрэг нэг засаг даргатай нэг орлогчтой байна ингээд болдгиймаа гэдгийг чинь мэдээд энэ оронтойг чинь батлаад өгч шүү дээ. Тэгэд нэг юм намчингуудаа шингээх гээд нэг юм ширээ сандал нь олдохгүй одоо зохиож албан тушаал гаргаж ирдэг боллоо шүү дээ. Болилт байна. 23 орлогч дарга тижээж яхаар энэ чинь 23 хүүхд тижээвэл дээр үстэй. Энэ яг ерөөсөө тэр лайн бол тэр нөгөө намчингуудын лай байж байгаа юм. Тэгээд өмнө нь нийслэлийн дарга чинь бас нэг олон орлогчтой болсон шүү дээ. Тэрэн дээр чинь яасан гэхэлэр зэрэг за 2 дахьыг нь бол төсөөс ялна. 2 хүнийг нь бол төсөөс ялна шүү дээ. Үлдснийг нь болохоор зэрэг
төслөөс цалинжуул хийгдсэн шүү дээ. Гэхдээ тэгээд нэг ийм асуудал байгаа байхгүй юу? Одоо бид нар энд зүгээр л 9 дүүрэг 23 орлогчтой гэдэг тоо яриа сууж байгаа байхгүй юу? 23 орлогч нь доороо дахиад хэдэн албан тушаал шинээр үүсгэсэн юм бэ? Тэр үүсгэсэн албан тушаалтнууд нь доороо дахиад хэдэн мэрэгжилтнүүдийг бас ингээд энэ төрийн албар ингээд хуулц шиг шигдсэн юм бэ? Энэ хувийн хвшил чинь төрийн албаа тижээж дийлхэ болдоо шүү дээ. Одоо сөхөрж шүү дээ. Тэг ингээд юусоо нэг одоо гол нь сонгол واخгүй. Гол асуудал нь сонгол. Яа гэхээр ингээд нэг намдаа зүтгэсэн хүн ажилгүй үлдчих юм бол хамгийн нүдний болоод тэр болох гэдэг байхгүй. Тэг яаж хийж байгаагүй чи хинэ гэдэг ингээд нэг дүүргийн засаг даргатай үүрэг өгөөд. Орлогчороо энийг бол гарцаагүй тавихгүй болохгүй энэ чи яг сонгуулийн штаб яг ингээд ахалж ийсэн. Хам сонгуульд хамгийн их гүйсэн шүү чинь чаавас гэдэнгүүт. За тэр бол орлогч болно. Гэхдээ дахиад тэр хоёрыг бас нэг шинэ орлогчийн оронтой үүсгэж байгаад авчаач ямар хамаатай. Дараа нь учир нь болдно. Ийм нөхцөл байдлаар бас юммааргүй байна. За энэ дараа нь Батар цэгмэн дээр ийм нийтлэл гарсан. Бадар ундаг нураас хулгай хийж исэн этгээдүүдийг бариу гээд. Тэг ингээд бүр ийм тусгай шумбах багч хэрэгсэлтэй ороод зотхон тэнгэр хайрхны орой дээр байдаг тонглог нуур шүүд. Тэгээд энэ иргэдийн сүсэг бишрэл дээр тэр нууранд өргөсөн өргөлөөс ингэж авч ийсэн юм байна. Одоо тэгээд бис гайхаа л байж байгаа юм. Одоо хулгай юм уу эн чинь тэгээд юу гэх юм те бид бас ер нь бодмоор болсон байж тээ. Бодмоор болсон байж тээ. Анх гэхлээр энэ зүгээр миний санаж байгаагаар бол ерөнхийдөө ч асан багванд нэг юм алтай аяг шидэж ийсэн юм а. Нэг тахилганаар нь те. Тэгээд тэрнээс хойш ингээл нэг аяг шиддэг болсон. Одоо энийг тэгээд юу гайхаад хохирогч нь хийн энэ хэргийг. Одоо хин хохирогч нэ. Энэ усууд чинь тэгээд одоо би байгаль ус голныхоо төлөө цэвэрлэгээ хийжсэн, нуураа цэвэрлжсэн юм а гэх юм бол одоо юу гэх юм? Одоо энийг яг ямар хуулиар яаж зохицуулах гэдгийг юус ойлгохгүй. Би юу гэж хэлэх гээд ирэхээр ийм бололцоо олгохдохгүйгээр байл та. Бид чинь сүсэглэж бишрэх, өргөд дээдлэх тийм Монгол суухан чинь өөр байдаг шүү дээ. Тэгээ нэг ингэж дуурайдаг нэг ийм хандлагаасаа бас болохгүй л одоо энэ чинь ингээд би бол одоо бүр гайхаад байгаа юм. Зүгээр баривчилсан үйлдэл нь бол өөр үндэслэл байж л байгаа юм л да мэдээж хэрэг энэ чинь болохгүй бал зэвсэг хэрэгэлсэн эсэргүүцэж буудсан тий. Тэгээ ийм үйлдэлүүд нь байгаа. Зүгээр ер нь иргэд ингэх юм бол яах вэ гэдэг хандлага их сонирн байгаа байхгүй. За төр зэсэг хувийн хвшлэгтнээс дор ажиллах юм да гэсэн байна. Ховдын булган суманд 92,240 шатхун 1477 одоо яана байл гэсэн байна. Гараад явах юм аа өөр компани орж ирэхгүй шүү дээ л гэсэн байна. Шүүх газар нь хээл хахуул болсон хаашаа янзын нэг юм бэ? Нэгдүүл нэгдсэн шиг нэгдээ монголчуудаа гэсэн байна. Монгол улс хизээ нойрноос ирэх вэ? За Монгол улсад хууль гэж гуйл юм аа. Энэ хуулийг 76 эсрэг ард түмэн хариу батлуул зүгээр юм биш үү гэсэн байна. Ерөнхийлөгчийн засаглалтаа болёо. 2022 он хүртэл нефт импортчдын аманд багтаж тэсцгээе. Үйлдвэрээ баригдахаар хямдхан бензинээ авна гэж найдаж байгаа шүү л гэсэн байна. Төрийн мөнгө төсөлд гарчээ. Энэ их чанаргүй төслийн сургалтыг болмоор юм аа гэсэн байна. Энэ одоо арай бишээ бензин арай л өндөр байна. Үйлдвэрчний хэвлэлд чин ажиллаа хийдэггүй юм хийж байна гэд нүдээ олж нэмдэггүй юм шүү хөө гэсэн байна. Хоёр дуу улмал сүрлэг сүртэй баймаар байна. Цоглог байна шүү. Эренгүй шийдэмгүй байна шүү гэсэн байна. За дарга нараа одоо шоронд хийгээч айл гэж байна. Газны үн яагаад өсснийг нэг тайлбар хийхгүй юм уу? Тэр их мэдлэлтэй дарга нарын татваргүй гэд нөөтийн баримтж өгдөггүй юм байж яагаад ингэж нэмээд байгаа юм бэ? Бензин өсгөр дагаад өсөд байгаа. Байгаль дээлтэй машин унаж байгаа энэ хүмүүс бензин машин унах хэрэгтэй байна л даа гэсэн байна. Хөдөө орон нутагт ард түмний амьдрал үнэхээр хэцүү байгаа. Дээрээс нь зарим колонкод дутуу шахаад байгаа штэ гэсэн байна. Илбэг дээр жодоо мөнгөө яаж үрнэ гээл дулаан орон жаргаж байгаа да хідүүлээ утаандаа л гэсэн байна. За Монголын залуучууд их орондоо ажиллах хүсэл алга болж байна. Залуучууд нь гадагшаа гарч хар ажил хийсээр байгаад ирээдүйд боловсралтай хүн олдохгүй болох нэ гэсэн байна. Монголд хууль батлуул байх юм баталсан батлаал байх юм гэж байгаа юм бах та. Одоо уг нь иргэд олон нийтийн Монголд хууль батлаал байх юм батлсан хууль нь 76 нь өөрсдөө зөрчөөд хэрэгжүүлдэггүй юм даа л гэсэн байна. За наад чи нөгөө 60 тэр бумал яваад байна шүү дээ л гэж байна. Илбэг дөржийг шалгаач гэсэн сэтгэлэржээ. За хувьцаагаа шалгах гэр болохгүй байна. Энд чинь үний юм бол бас л мөнгө угаа гаргах юм уу? Хувьцаа нь орсон хүн байна уу гэсэн байна. За яндан гэж үлгэр ярихаар тог захилгааны үнийг багасгах хэрэгтэй байна л гэж байна. Сонгон ярихын дүүрэгт үйлчлүүлэхэд зогсож байна гэж мөнгө аваад байна. Идэх ёстой байдаг юм уу? За гудамжинд
сууж байсан согтуу хүнийг цагдаад өгчөөд дэлгүүрээс босож явахдаа дуудсан цагдаатай таарад нохооноос айгаад цагдаагаар хургуулсан чинь араас дуудлага өгсөн дугаараар танилцсан фэйсбүүкөө хүчгээ шалгаад байн залгаад авах юм аа гэнэ. Юу. Арай ичсэн. 3 ихрийн совиллын дарга. За энэ зүгээр бас жоохон ач холбогдолтой юм л ярмаар шүү. Энэ нэг жоохон цагдчих. За энэ нэг яаралтаа унших найруулагч нь хизээ ч хамаагүй л дуусах гэж магадгүй шүү дээ. тий. За энийг ингэсэн байлээ. Бэлгээд гэж байгаа. Миний дүү яаралтай шүү. Игчтэй өнөөдрийн комментараа заавал уншаад өгч тусуулаараа гэдэг энэ игч нь өөрөө авчирч өгсөн байлээ биэрээ. 2018 оны 9 дугаар сарын 29-ний өдөр 3 дугаар хороолт гэрээсээ гараад одоо хүртэл сургаггүй алгуулсан. Гэрээс харахтаа хар хүрдэг цэнхэр бэлтгэлийн өмнө цагаан пүүцтэй гарсан. Энэ хүнийг харсан үзсэн хүн байвал 96 27 54 52 88 77 тэг 6 тэг 2 утаснуудад мэдэгдэж тусуулаач. Дүүг маань Цэрэм Бадамын ган төмөр гэдэг юм. Тэгээд тархины хагалгаанд орж байсан бие муутай 53 настай хаана яваагаа хэлж мэдэхгүй ой санамж муутай хүн байгаамаа гэж байна. Тэгин ч одоо ямар хожуу хандаж явах юм бэ? 9 сарын 29 гэхэр чи баг 20 тонцны дараа хандаж штэ. За нэвтрүүлгийн цаг дуусч гин гэдэг нөхөө өглөөдөө. За монголчууд бүх юмыг битгий харлуулад байгаач айл гэсэн маань X апартментын лифтийн талаар яриач айл гэсэн. За энэ нөгөөдгийг ярих мартцсан байна шүү дээ. За 18 цаг 43 минут нэгдэж нээлж бидэнд цанц сэтгэлээ ирүүлсэн үзэгч хүмүүндээ баярлалаа. Өнөөдрийн Монгол комментиг өчигдрийн ер нь үргэлжлэх хугацаанд бас бидэнд бас эрүүл мэндийн цэвэр ундааж үсийг үйлдвэрлэл Монгол зон олонд хүргэж байгаа Golden Plum-ын хамт олон ивент итгэж хамтарч ажиллаж энэ нэвтрүүлгийг түгээж байгаа шүү гэдгийг тодотгоё. TVS Mongolia пэйж та бүгдийн саналыг 24 цагийн туршид нээлттэй авах хэвээрээ үлдэж байна. Өөрөөгөө хэлээд өндөрлөе доо. Монгол комментэд нэгэлцгээе. Хаяг томгийн дэвтлэнд өрцөн үед кагуцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагуцэл. Golden Plum. Артстай, чацарганд, байгалийн поливитаминд дархлаа сэргээх шүүс. Төлбөр үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Төвс төгөлдөр тунгалаг Апо Цэвэрос. Bio Home. Харшил үүсгэхгүй Сингапурын эко